Дараагийн мэдээ эмийн хяналтын тогтолцоо шалгалтын үр нөлөөний асуудлаар шалгалт хийх үүрэг бүхий хянан шалгах төр хороо байгуулах тухай докторолын төслийг улсын хурал дүргэн барьлаа. Учир нь Монгол улсад худалдаалж байгаа эмийн чанар олон улсын эмийн чанартай харьцуулахад муу дун гарсан байна. Өөрөөр хэлбэл нийт зарагдаж байгаа эмийн 33% нь хүний эрүүл мэндэд ямар нэгэн байдлаар эрсдэл учруулж байна. Тиймээс улсын хурлын гишүүн Бачуур нарын зарим гишүүд эмийн хяналт шалгалтын талаар улсын хурлын хяналт төр ороо байгуулах тогтоолын төслийг өнөөдөр улсын хуралд өргөн барьжээ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр улсын хурал хяналт шалгах төр ороо байгуулах эрхтэй болоод байна. Энэ хүрээнд хөгжлийн банкны асуудлыг шалгах улсын хурлын хяналт шалгах төр ороо байгуулсан. Тэгвэл улсын хурлын зарим гишүүд нийлж олон нийтийн анхаарлаа хандуулах шаардлага үүсэт байгаа. Эмийн чанар аюулгүй байдлын асуудлаар улсын хурлын хяналт шалгах төр ороо байгуулах тогтоолын төслийг улсын хурлын дарга зандан шатарт өнөөдөр өргөн барьлаа. Монгол улсад нийт худалдаанд байгаа эмийн 14% нь стандарт бус, 19% нь бүртгэл байхгүй байна. Тиймээс зарагдаж байгаа эмийн ердөө 33% нь ямар нэгэн байдлаар хүний эрүүл мэндэд эрсдэл учруулж байгаа гэсэн судалгааг гаргаж иржээ. Юу харуулж байна гэхээр нийт одоо зарагдсан эмүүдийн 33% нь одоо эрсдэлтэй эмүүд гэсэн ойлгоч олно. Одоо хүнд хортой ч юм уу аль эсвэл одоо допинг чанартай эмүүд дээр байгаа тань л та. Тэгэхээр энэ бүгдээр зэгцлэх ёстой. Яагаад гэвэл Монгол улс одоо үндсэн баялаг бол Монгол хүмүүс гэж авдаг. Монгол хүн эрүүл амьдрах ёстой. Жишээлхэлд бол тодорхой нэг юм Монгол зарагдчих, одоо зарагдчих байгаа, тариа зарагдчих байгаа. Энэ ямар ч бүртгэлгүй, ямар ч улс орнд бүртгэлгүй тариа байна. Тэгээд лабораторид судалгаа өгөхөд энэ тарианы бүтцэд зүгээр допинг чанартай бодис байгаа. Допинг чанартай. Одоо анаболик стероид гэсэн үг шүү дээ. Мөн та бүхэн мэдэрч байгаа бас шипсиц гаднаас орж ирэхтэй тодорхой одоо хуурамч, аль эсвэл одоо арим цэврийн чанар хангаагүй шипсиц орж ирж байгаа гэсэн тиймээс мэдээлэл байна. Тэгээд ерөөсөө одоо бид нар нэг томоор нь салбараа харъя. Тэгээд эмний стандарта Монгол олон нийтийн олон улсын жижиг тавчраа л гэсэн тэмцэл байгаа юм л да. Монгол улсад худалдаалагдаж байгаа эмийн чанар аюулгүй байдлаас гадна Монгол улсын бүртгэлд асуудал байгааг ярьж байна. Тухайлбал хаанаас хэрхэн орж ирсэн нь тодорхойгүй, эмийг иргэд худалдан авч хэрэглэж байгаа нь эмчилгээний чанарт муугар нөлөөлж байна. 44 аж ахуйн нэгж эмнэлгийн хэрэгсэл үйлдвэрлэх 63 тусгай зөвшөөрөлтэй байгаагаас 84.1% нь эм үйлдвэрлэлийн зохистой дадалгүй дэлхийн эрүүл мэндийн байгууллаас тавигдсан MP-ийн шаардлагыг хангаагүй тул стандартын шаардлагыг хангаагүй эм үйлдвэрлэх эрсдэлтэй гэж болов үзсэн байх. Тэгэхээр эмийн чанар өөрөө эм чимлэгийн бүтээгдэхүүнийг Монгол хүний эрүүл болох энэ эмчилгээний явцад хамгийн чухал үүрэг гүйцэтгэж байгаа нэг бүрэлдэхүүн хэсэг. Монгол эмч нар эмчилж чадчихээн, ур чадвар сайн байна. Хийж байгаа аргачлал дэлхийн стандартаар нийцсэн эмчилгээг хийж чаддаг боллоо. Өнөөдөр харин тэр ингээд хийхэд төргийн шуурхай чанартай эмээр эмчилхгүй бол бид одоо үр дүн сайн болчихгүй байгаа нэг шалтгаан бол ерөөсөөл эмийн чанарын асуудал байгаа. Монгол улсад худалдаалагдаж байгаа эмийн чанар аюулгүй байдлаас гадна бүртгэлийн асуудалч том тулгымцсан хэрэг болоод байгааг ийхүү ярьж байна. 19 нэр төрлийн эм ямар ч бүртгэлгүй байна. Өөрөөр хэлбэл хаанаас хэн орж ирснийг нь үл мэдэн иргэд авч хэрэглэж байгаа гэсэн үг ээ. Тиймээс улсын хурлын хянан шалгах төр ороо байгуулж энэ салбарт үйл ажиллагаа явуулдаг хувийн хөвшил төрийн байгууллагын тусгай зөвшөөрөлтөд холбоотой бүх мэдээллийг нэгтгэж асуудал байгаа бол хуулийн хүрээнд засах шаардлагатайг ийхүү ярьж байна.